За, бид нар зусланд ирсэн байна. Шараахан ямар нэртэй зуслан билээ? Баянбулагийн зуслан, Баянбулаг нэртэй зусланд Жаалагиндаа ирчихсэн байна. Шараа ахтайгаа. Тэнд Шараа ах маань зогсож байна. Шараа ах маань бид нарыг алхаад. Хөө. Жаалаа маань ийм гоё байшин барьсан байна. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? Тэгээд одоо энэ зурагчтай явах юм аа нэрээ. Дараа эгч маань энд хоол хийгээл мах чанаал. Би хардаа. Дараа эгч маань ачгүн цэцэн те. Аа, чам нэр чи хэдэн настай? Hello. What? Нараа эгч маань юу хийж байгаа? Нараа эгч бас баахан мах чанасан. За, манай эцэст нэр элсэн дээр тоглож өгч байна. Цэцэн Анар хоёр. Манай хоёр болохоор байн элсэн дээр гоё юм аа. Энд ч айгүй гоё хар даа. Байгаль өнөр танар гэж. Юу гоё цэцэн тий. Энэ хоёр дээр. Эндээ ходог. Гараад орой. Дулаанаар ажлаа хийж гин гинэ. Арай нүүгээр тав ажил чинь. Үгүй хэвээр. За. Нэг юм ээжийн миний чи их ээж ээжийн өдөө би имэгийн жабд оо юм би аав чи хайртай өсөн би ах их чи хайртай дүүмэн өөмэн хэри ачинжи өмбөхийн алтан уу юм би. Багш надад шүлэг унж өгөхгүй багш. Багш. Шүлэг зааж өгөхгүй юм уу багш чинь? Яагаад? Мэдэхгүй байгаа. Багш нь шүлэг мэдэхгүй байгаа юм уу? Чи багшдаа хэлээрэй за юу. Багшаа би гоё шүлэг надад заагаад өгөөч хэлээрэй за. Хаан тоёо ээжтэй өөхөн галууны дидэхэ ээжтэй өөхөн харин бичин ээжийн хайртай гэчин муха муха жал маму нэшис манай хоолнд хоолтой. Ара чага авэл хорри ажри гэшо. Мэдэн хайртай шүү. Зөндөө хайртай хүү. Аа. Нэг талаас ажилдаа. За, Шараах маань одоо ажилдаа явлаа юу? Аав нь ээжгүй энэ үү? Баярлалаа Шараахаа хүргэж ирсэн. Ямар гоё юм бэ? Хөөх. Нараагч тэр моднуудыг хара л даа. Хөөх.. Эрэгтэй зүгээр энэ дээр та хоёр давхартаа зулцдаг шүү дээ. Ингээл битүү дэвсгэр. Тий, би таныг энд байхад чи ирсэн шүү дээ. Энэ бас гоё байшин шүү дээ. Таны саяны Алив за шинэ байшинд нь орно. Хуучин байшинд нь орно. Одоо аж ахуйн юу болцоо? Аа? Склад болцоо. Хэдэн нас? Өө, одоо ба гоё л шүү дээ. Айлуудын хаана юу вэ? Бүх юм энэ тавина. Айлууд. Айлуудын маань ингээ Аа за тавилганы цуглуулга. Тий, тавилганы цуглуулга. За одоо ингээд энэ одоо айлууд Энэ ёстой танайд байсан шкаф жаалаа. Тийм шүү дээ. Тэр үе шкаф шүү дээ. Ямар сайнтай нэг удаа шкаф яа нэг удаа серванттай би бар уйлчих уу. Энэ ёстой бүр хэдэн оны 70 70 оны үе Үгүй 60 хэдэн он. 60 хэдэн оны. Жаалаа. Харин би орохгүй чи. Хүүхдүүд унтдаг. Ингээд бидний Өө энд ёстой гоё. Туяагийнхан алдаа аваасаа хэн чимгээ Гоё ингээд юм энэ ч тэг сайхан биш ээ. Чи ёстой гоё юм шүү дээ. За балкон дээр гаръя бид тэр. Хүүхэд балкон дээр Түрүүний хагас сайд нү баахан нэг машин дүүр юм хаяа. Би өөр харж байснаас үлдээ болиосаа боли боли боли. Юу? Хүүхдийн хурд үзье. Тэгээ хоёр гурван ийм хүүхдийн шууд байгаа наа. Тэгэл дараагаар нь том юмнууд чинь ингээл ч ёстой нэрээ. Чимгээ хаяад юм хэн хаяад юм? Чимгээ. Бүгд адилхан Алтаа, Нараа. Хэн ер нь цуглуулдаг вэ? А? Танаас өөр хэн цуглуулдаг вэ? Цуглуулдаг юм. А Мөнгөнцэн баг цуглуулах уу? Би л одоо хуучин яач сүүлд харахаа биш. Юугаа хаяна нэр шиг ичид одоо. Нараагч хаях уу? Нараа хаяна. Мөнгөнцэн баг. Мөнгөнцэн нэг оролцохгүй. Аа за. Алтаа мөнгөө чимгээ энэ Нараа энэ хэдэн л. Аа бах. Энэ юуны хүүхдийн энэ айгүй Би чи хараа хоёр явдаг телевиз хаячихсан сая. Тэр сая дээр. Дуугардаг телевиз үү? Ажилладаг телевиз үү? Хэн хаячихсан? Одоо энэ өрөөнд байсан телевизээр миний энэ өрөөнд байсан хоёр телевиз хоёр нь хаяж. Тэгээ яана өстэй. Би одоо гэрийнхаа очиж ээжийн юмнуудыг хаях гэж байгаа шүү дээ. Тийм үү? Тий. Одоо танай Миний бол хаях юм байхгүй дээ жаалаа тий. Гайгүй дээ би бол бас их хог цуглуулдаг хүн. Чиний хаях юмнаас авна. Юу шиг мэдэхгүй байгаа шүү дээ. Энийг ястаа хаяад хэрэггүй жаалаа. Энэ ёстой пөө энэ ёстой одоо Таны тогоо юм уу? Манай миний тогоо. Ямар гоё тогоо вэ? Чи ёстой боо борц хий тэрийг ёстой хаюулахгүй. За өшөө нэг цэс тогоо байсан. За хүүхдүүдээ энийг хаюулахгүй шүү. <laughs> Энийг хаяхгүй шүү. Энэ гоё тогоог хаяхгүй шүү. Одоо эднэр бол одоо ингэж хаядсан чи. Эднэр бол одоо яах вэ тэгээ? Эднэр мэдэр яах вэ? Энэ одоо хэдэн үеийн хэдэн оны хөргөгч вэ? Сүүлийн үеийн шүү дээ эднэр бол. <laughs> Энэ одоо ямар ч нэг 30 40 жилийн өмнө Энэ залуучууд шинэ байшинд орох дээр энэ хуучин юмнуудаа манай руу ингээл тавьчих. Тавихгүйгээр тэгээд хаячих байхгүй юу? За энэ телевиз байж нээрээ нэг хөргөч бас аа энэ тэг хөргөч байж нээрээ. Яаш яаш за. Йоо энэ бандгарыг Сая ямар гоё бороо орчвоо тий. Харин Ёстой бороо. гоё болчихлоо шүү. Ёстой гоё болчлоо. Одоо ингээ наахтай тийм. Энэ элсний юу хэм барьсан? Элсний Тий, элс авчиж хийсэн. яасан гоё юм тий? Бүтэн машин дүүр элс хийсэн шүү дээ энэ. Яасан гоё юм ямар гоё. Юуны. Хүүхдүүдээ эрхлүүлэх гэдэг энийг юм хадаал. Чи зөв шүү дээ. Эр хүүхдээ зүгээр байдаг юм уу хөөх юм юм хумаа тохичуулаад. Гоё харагдаж байна. Энэ ёстой аягүй гоё юм. Энийг хэн барьсан Нараагч? Энэ элсний байшинг Манай хэн манай хүү Номонгоогийн нөхөр, аман хүү, Амармаагийн нөхөр дандаа хөрөгдүүд байсан. Хөргөнүүд барьсан уу? Аа, хөргөдүүд мундаг ажил хийн шүү. Хөө миний наашаа гараа. За Алтаагч Чимгээгч хоёр ирж байна гэнэ. Чимгээгч ирж байгаа чинь давхаараа. Чимгээгч ирж байгаа юм уу? Алтаагч ирж байгаа гэсэн шүү дээ. Аа? Өө тийм биш үү. Алтаагч ирж байгаа юм. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн явцгааж байна уу? Сайн сайн. За. Сайн байцгаана уу? Жалаа хоёр маань хөзөр тоглолт сууж шít. Тэр хөзөр тэр. Йоо, хөзөр Хэн хожиж байна? Нэг хөзөр гаргаж. Бороо орж хараа. Хаагуур. Улаанбаатарт.